За, та бүхэн өглөөний мэнд хүргэе. За, өчигдрөөс эхлээд улсын их хурал маш чухал асуудлуудыг хэлэлцэж байна. Анх удаа энэ их хурал улсын төсвөө бүтэн циклээр нь батлах гэж байна. Тэгэхээр улсын төсөв хэрхэн яаж батлагддаггүй гэхлээр эхлээд одоо энэ хөгжлийн төлөвлөгөө, төсвийн хүрээний мэдэгдлээ батлаад, араас нь одоо намрын чуулганаар улсын төсөв яг эдгээр зүйлд зүйлийн дагуу боловсруулагдаад орж ирдэг. Тэгэхээр өнөө маргаашийн хэлэлцүүлгүүд, энэ сард болох хэлэлцүүлгүүд дээр бол бид бол маш их ач холбогдол өгөх ёстой маа. Тэгэхээр саяны гишүүдийн яриад байгаа, хурлын даргын яриад байгаа юм нэгдсэн ойлголтуудаа бол бас бий болгох юм боломж завшаан гэж хараад байгаа. Тэгэхээр уул нь бол энэ завшаан дээр бол ерөнхий сайд маань бас орж ирээд улсын төсвийнхөө хэлэлцүүлэгт оролцоод, гэр бүлийнхаа төсвийн талаар ч гэсэн тайлбар юугаа хийгээд, тэгээд хамтдаа нэгдсэн ойлголтод бол нь хүрчмээр л байгаа даа. За, тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яамнаас төсвийн хүрээний мэдэгдлийг өргөн барьсан байгаа. За, төсвийн хүрээний мэдэгдэл дээр бол улсын нэгдсэн төсвийн урсгал зардлыг 25 оны хэмжээнд буюу 25.3 тэрбум төгрөгөөр оруулж ирсэн байна. Тэгээд би бол урсгал зардлыг бол улам цаашаа танах боломжтой гэж хараад байгаа. Хөгжлийн яам болохоор төрийн албан агчдын оронтойг бас цомготгох бодлогыг бас давхар оруулж ирж байгаа шүү дээ. Тэгээд урсгал зардлыг бол энд 25 25.3 тэр их 80 төгрөгөөс улам доошо буулгах боломжтой гэсэн тийм бодол байхад сангийн сайд маань болохоор нөгөө дургуут хүчгүй гэдэг шиг бүх одоо урсгал зардлыг хуулиар баталгаажуулсан. Цалин халамжаас бол цаашаа хэтэрдэггүй маа энэ төр гэд юм яриад байдаг. Гэтэл ер нь бол одоо улсын төсвийг нодлон намар бид нар харж байхад бол одоо үрэлгэн давхарцсан хит одоо юм данхаасан тийм зардлууд бол хаасайг бол байгаа шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ тэн дээр нэг юм таналт хийхийг зориё л доо. Та тэгэхээр тэр асуудал дээр нэг юм одоо бүр дөрвтойхон шиг, одоо нэг итгэл үнэмшилтэйхэн шиг урсгал зардлаа танах дээр ажиллаад өгөөч гэж одоо бас хүсэх байна. За, ядаж одоо 22 3 их 80-д хүрэгчих юм бол одоо сая гишүүдийн яриад байгаа хөрөнгө оруулалтын орон зай чинь бас тэр хэмжээгээр тэлнэ. Тэгжиж бидний одоо бас эдийн засгийн өсөлт одоо энэ 6% чинь хүрнэ. Тэгэхээр урсгал зардал дээр ажиллая гэж хэлмээр байна. За, тэгээ би өчигдөр сангийн сайдаас энэ 20 24 оны төсвийн тодтгол тавигдсан нэг 300 гаруй тэрбум төгрөгийн тэзүүний зардал ер нь юу болж байгаа вэ? Энэ том төслүүд дээр чи одоо яг ямар ямар хэмжээний, одоо ямар ямар төслүүд дээр яг бодитоор тэзүү үегдсэн байгаа вэ гэдгийг асуусантай хариулаагүй, түндэ хариулт авъя. За, тэгээд үнэндээ бид нар одоо макро эдийн засгийн үзүүлэлтүүдэд хянж явах нь чухал, инфляц, ханш. За, тэгээ ханш дээр бол яах вэ гэхлээр бид нар экспортоо л хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгээд гол нь одоо экспортын бус бүтээгдэхүүний, уулуурхаан бус бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлье гэж яриад байгаа. За, үүн дээр бол одоо бас гадаад яам ямар бодлого баримталж байгаа вэ гэдгийг асуумаар байна. Энд чи 2 3 хаан сайд сууж байна. Тэгэхээр сангийн сайдаас асуулт асуулаа, гадаад яамны сайдаас асуух нь бид уулуурхаан бус экспортын бараа бүтээгдэхүүний зах зээлээ тэлэх, ер нь одоо гадаад зах зээлээ тэлэх тал дээр танай яам дөрвтэй санаачлал гаргаад ажилламаар байна. Харамсалтай нь үр дүн бас харагдахгүй байна. Бид нар намар ч гэсэндээ одоо төсөв батлах үед энийг айгүйх ярьсан, тийм ээ. Эдийн нөгөө гадаад харилцаагаа эдийн засагжуулъя гэдэг агуулгаар. Гэтэл бол сая ингээл баахан томилгоонууд яригдлаа. Тэн дээр нь дандаа улс төрчнөр явж гин. Тэгээ гадаад харилцаа чи эдийн засагчж байгаа зүйл ерөөсөө харагдахгүй байгаа даа. Тэр танай яам энэ тал дээр яг ямар дөрвтэй бодлого шийдвэр гаргах юм бэ? Тэгээ цаашдаа бид ер нь одоо энэ гадаад зах зээлийг хэрхэн яаж тэлэх юм бэ? Энэ одоо зүүн өмнөд Азийн зах зээл рүү яаж хандах юм бэ ч гэдэг юм уу? Европын зах зээл рүү яаж гарах юм бэ гэдэг зүйлүүд дээр бас хариулт авъя. За, сангийн сайд Болдын чухлын асуултанд хариулъя. За, Жаргалан гишүүний асуултанд хариулъя. За, 2024 оны тод төсвийн тодлоор тавигдсан тэзүүнүүд дээр сайд нар маань өөрсдөө гүйцэтгэх явцыг хэлжүүлэх сайн байна. Тийм учраас сайд нар нь орж ирээд энэ дээр яг ямар хувьтай явж байгаа. Ер нь бол бүх гэрээнүүд нь хийгдсэн. Тэзүүний ажил нь одоо яг процесс нь явж байгаа л гэсэн бид нар ийм мэдээлэлтэй байгаа шүү. Тодорхой хэмжээний санхүүжилтүүд нь бол ингээ гараад явж байгаа. За, урсгал зардал дээр, Жаргалан гишүүнээ, засгийн газрын хэмнэлтийг бид нар байнга дэмжинэ. Бүтээмжийг байнга дэмжинэ. Хувийн хвшлийг байнга дэмжинэ. Хувийн хвшил хийж болох юмыг төр эзэж хийж баймааргүй байгаа юм. Тэгэхээр хоошоо суусан зүйл ерөөсөө огт байхгүй. Харин та яг цагаад болохоор битгий хоошоо суугаарай. Энэ Монгол улсын төсвийн чинь 75% нь яг харахгүй л одоо урсгал зардал, үүнийх нь 60 гаруй хувь нь ерөөсөө 3 салбар дээр байдаг. Гурван салбар дээр. Эрүүл мэнд, боловсрол, нийгэм халамжийн салбар дээр байдаг. Тэдгээр нь бүгд хуультай. Хуулийг нь таны ширээн дээр авч тавьдсан байгаа. Цаа тэрэн дээр бас мөн одоо санаачлагтай байгаад өөрөө хууль санаачлах эрх бүхий субъект нь энэ хуулиудаар ийм юм урсгал зардлыг нь одоо зогсоочвол үлэмж хэмжээний хэмнэлт гарах нэ гэдгийг нэг зоригтой гаргаад ирээрээ. Тэгвэл их сайн байна. Урсгал зардал дээр үйл ажиллагааны зардлууд дээр бид нар хэмнэлт хийж болно. За харин энэ дээр бол харин бид одоо хувийн хвшлээр гүйцэтгүүлэх маш олон ажлуудыг тийш нь зоригтойгоор бид шилжүүлэх хэрэгтэй. За энийг бол өмнө бид бас шатаратайгаар хэрэгжүүлэх гээд одоо хэд хэд удаа оролдож ирсэн боловч тэр бүр бас амжилттай болдгүй юм байна лээ. За тийм учраас энэ дээр бол одоо салбар салбарын маш том одоо манлайллууд хэрэгтэй. Улсын хурал дээрээс шийдвэр гаргаад за тэндээсээ бас эргэж буцахгүй байх гээд олон зүйлүүд болд юм байна лээ. За энэ удаа төсвийн хүрээг ярьж байгаа. Та төсвийн хүрээ хоёроо бол сайн ялгаж байгаа гэж ингэж бодож байна. Тийм учраас төсвийн хүрээн дээр ямар ч байсан бид тоонуудаа баталж яваад за ингээд удахгүй төсвийн одоо бид өргөн барих төлөлтийн ажлууд маань ингээд шувтрах бах. За тэр үеэр ч юм уу одоо энэ жилийн хувьд онцлог гэвэл улсын хурал дээрээс бас хэд хэдэн ажлын хэсгүүд гараад за салбар яамдуудтай за манайтай ч гэсэн нэлээд ойрхон ажиллаж байгаа. За тэр зээлийн ашиглалт дээр гарч байгаа одоо санаачлах ч гэсэндээ ер нь бол бас энэ ажлын хэсгүүдтэй нэлээд бас одоо ажлууд нь уялдж ингэж явж байгаа гэдгийг хэлье. Түрүүн амар өсвөлн дарга нэлээд тодорхой хэллээ. Танд их баярлалаа. За гадаад харилцааны сайд Баццэг хариулт өгье. За жаргалан гишүүний асуултанд хариулъя. Энийг өмнө нь бас олон удаа асууж байсан. Гадаад худалдаа эрхлэхэд, экспортыг нэмэгдүүлэхэд, гадаад харилцааг эдийн засагжуулахад эрх зүйн орчин бол хангалттай бүрдсэн. Бүх айл манай бараа бүтээгдэхүүнийг авъя, сонирхолтой байна. Бүх айл манайтай хамтарч ажлын уулгаан салбарт гэдэг. Биднэрт өөр дотоодд асуудал их байна. Бүх асуудлыг улс төржүүлдэг, хууль эрх зүйн орчин сайн бүрдээгүй, хөрөнгө оруулагчдад эргэтэн тодорхойгүй, өмнө нь гомдоцсон хөрөнгө оруулагчтай гомдлыг барагдуулаагүй, хэлсэн амандаа хүрдгүү, салбар яамдуудын зарим бодлого нь тодорхойгүй. Одоо зөвхөн ганцхан жишээн дээр бид нэр энэ critical mineral дээр олон улстай хамтарч ажиллая гэдээ олон улс санал тавихад одоо хүртэл бид нэр яг ямар бодлого баримтлах уу, ямар эрх зүйн орчинтой байх уу, өмнөх энэ салбарт хөрөнгө оруулаад гомдсон гадаадын хөрөнгө оруулагчдынхаа гомдлыг яаж барагдуулах юм, энэ асуудлуудаар шийдээгүй учраас нэгдүгээр. За гүйцэж хариулъя. За дээрэс нь манай төслүүд шаардлага хангахгүй байна. Хөрөнгө оруулъя гэхэд бид нар бүх улстай боломж нь байна. Зөвхөн булангийн орнуудтай одоо бид нар хөрөнгө оруулалтыг 20 30 жил ярьж байна. Бүгд шаардлага хангасан, шалгуур хангасан ийм сайн төслөө хийгээд ирээ. Хөрөнгө оруулахад бэлэн байна гэдэг. Ийм төслүүдийг бид нар бас хийж чадахгүй, өгч чадахгүй, хамгаалж чадахгүй ингээд цаг хугацаа бас алдаж байна. Манай бараа бүтээгдэхүүнийг авъя гэхлээр стандартыг хангаж чаддгүй, 20 цэрийнхэн дэглэмийг давж чаддгүй. Одоо гадаа экспортод явж байгаа бараа бүтээгдэхүүн бол давандаа хувийн хэвшлүүдийн өөрснийх нь хөгжлийн хүрээнд л чадаад хийгээд явж байгаа. Тэгэхээр бид нар яг бас хувийн хэвшлээ дэмжиж чадж гин үгүй юу? Тэрнээс бол гадна талд орчин байна, эрх зүйн орчин бүх баримтчүүд нь байгуулагдсан, хэлцээрүүд нь хийгдсэн, бүрдсэн байна. Одоо бид нар өөрсдөө хариуцлагатай байх хэрэгтэй гэж хэлмээр байна.